Хатханх нь бидний хузаан гэдгийг. Халхаас гадна ганц энд Монгол тэр чигээрээ байгааг дэлхий мэддгийг. Он тоолол мэдэрдгийг. Биднийг өвөр монголчууд гэдгийг. Залуучуудаа, өвөр монголчуудаа, бид өөрсдийгөө зүүн баруун хуваасны хэрэггүй. Өөртөө жасан хооронд хэдий Монгол байна гэдгийг нэгэн үзэн ядах ураад л ирэхгүй. Дэлхийн түүхийн ариун хугацааны нэг тусгаар тогтнол 47 он их нэгдэл хүчээ өргөсөн манжин тогнохоор 49 он энх тайвангийн золиос болсон новшийн ирээдүйг бид эдэлж байгаа. Энэ мэтээр өдөр өнгөрөх юм бол он тоолол биднийг орхих гэж байгаа. Манай хүүхдийн дэсэн дөрөвтэй тулсан соёлын онцгой 10 жилдээ үнэт шилжүүд хамгийн үүдийн хождон үлдээж өгвөл сайхан гэж хэлж хуучин Монгол нийслэл Алтан хааны хөх хот хэвээрээ л байгаа. Энэ газрын хөрс наргүй явхад эзэн ариун сүнс малч болж байгаа. Хотон мэдлэг дуугүй явсаар олон олон уусах гэж юу. Эсхий тултны үргэлжлэл шүү. Эсвэл ирэх цагийг бусдын соёлоор дүрмэлжих гэж үү. Хач явсан бүрэн чөдөр наран. Талхаа чагийн хойноос Хач явсан өвөр Монгол Ээжийн хороо хач явсан бүрэн чөдөр наран. Талхаа чагийн хойноос Хач явсан өвөр Монгол Ээжийн хороо. Суртал нэгжүүлсэн 4 жил өргөд бидэн наргиж явсан. Божиг замын нэрийн нэрийг маргааш хэдийн харж явсан. Одоо дундаа оруулж явах хүмүүс бидний тул байлаа. Гадаа бидний нэг нийгэм хүндлэх сэтгэл зогсож явсан. Тэр хүмүүсийн хийсэн хүтэн хэвчээ тоонд оруулж явсан. Энэ хүмүүсийн өргөж явбал ирэх цаг биднийг татхан лава. Над сайхан бидний нэг сургууль төгссөн оюутан далай тусад нэмэр гэж санаж яваа. Хөгжилтийг мөргөлгээгүй, авиралтыг буруугээгүй. Өнөөдөр явсан замаар болчул шасан чамаагүй. Харин явдал талын цэцгийг тэрний хүртэр дасны араас хатан хэлэхэд сорив бүтээсэн томатаас үдэх явцал байсан магадгүй. Өргөн чимдэх хэрэггүй. Энэ орчин бидний дэснээс эх орноо гэж холоогүй. Шинэ цагийн шинэ урсгалыг хүндэт гэвэл хүнээс асрах биш. Тэгвэл эх орныхоо төлөө гэвэл дэлх нэгтэн гарах. Хач явсан бүрэн чөдөр наран. Талхаа чагийн хойноос Хач явсан өвөр Монгол Ээжийн хороо хач явсан бүрэн чөдөр наран. Талхаа чагийн хойноос Хач явсан өвөр Монгол Ээжийн хороо. Өдөр тутам даргаан чингэн байх нь буруу биш ээ. Гарын 5 3 өдөр болгон гэхдээ нэг л биш ээ. Атгах шаардлага хэрэгтэй байна амьдралаа гүйцээ. Цаг хугацаанд харуулж өгөөч энэ эрч хүчээ. Цэгийн хузаа ямарыг бид нар мэдэж байгаа. Хонд нь орохгүй гэвэл үхэж сүнс Монгол байгаа. Эрдэн ширээ алдаж байгаа хэрүү жолон хайгаа. Ганц хоёр шидэт дэлгүүр бичсэн хондог өргөж байгаа. Ичмор малчис соёл гэж үдэж байгаа. Гэхдээ үүгээр дуусаагүй. Жидэс үүсэн нутагтаа хэдэн бид нар үүгээр дуусгахгүй. Бүгд найрамдал ямар байна гэж ярин чи өвөр түмэн уусаагүй. Нутгийн бэлтгэл алтан гүжээд Монголын хойч зарсан даханд бусдыг бид нар өргөн цусан дуусгахгүй. Эсхий гэрийн хоймор тогтож өссөн омог бардам аавын хөвгүүдээ. Монгол Монгол нутгийн уудас архам тус авдаг бидний харсаар бай. Хач явсан бүрэн чөдөр нар юмсан. Талхаа чагийн хойноос Хач явсан өвөр Монгол Ээжийн хороо хач явсан бүрэн чөдөр нар юмсан. Талхаа чагийн хойноос Хач явсан өвөр Монгол Ээжийн хороо. Бидэнд ч гэсэн эгэл Монголын чан араншин, эгэл амьдрал бий. Энэ орчныг бид мэндсэнээс эх орноо гэж холоогүй. Бид энд хэзээ үрд Монголоор байх болно.